Wake up, wake up, get up, get up, get up, get up, get up, wake up, wake up, wake up, let's wake up, wake up. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ өнөөдөр reaction видео хийхээр сууж байна. Ямар дуун дээр хийх вэ гэхлээр Opposite-ийн өчигдөрхөн шинээр гарсан цогцсондоо биш шүү гэдэг дуун дээр видео хийх гэж сууж байна. Тэгээд энэ дууг Марал Жонгоотой хамтарч дуулсан билээ. Тэгээ би өөрөөсөө сонсоогүй байгаа. Тэгээд одоо яг сонсох сууж байна. Аймар их догдолж байна. Яа тэгэхээр Марал Жонгоод би аймар дуртай. Тэгээ Opposite бас аймар дуртай болохоор аймар ер нь бол аймар догдолж байна. Пүүх. Видеонд ер нь аймар хүмүүс ажилласан байна. Мөнхтулга гэж байна. Видео нь бүр аймар байж магадгүй юм байна. Mix mastering нь болохоор Максим Комов гэд бас бүрээд юм уу, орос хүн юм шиг байна. Нэг өдрийн өмнө ороод 50 мянган хүн үзсэн байна. Аа, тэгээд XMF-ийн хуудаснаас цацагдсан юм биш. Opposite яг өөрсдийнх нь биш. Аа. За, тэгээд дуу сонсцгоё. Яа, туулайч ах шиг, би бүр туулайнд бүр аймар дургүй шүү дээ. Хайрлан ганцаардлаас цогцсондоо биш шүү. Аргагүй удвал би гундаг гашуун харамлан чамайг би дандаа хажууд минь байгаач бүр бантаа. Тэр намайг сонгосон болохоор хамаатнуудаараа нүдүүлсэн. Жаахан охиныг би даагуулж яваад баахан амьдрал үзүүлсэн. Хэтэрхий мэдрэмж болохоор хайр хоёр талдаа үзүүртэй. Хичнээн хайртай бас тариалаг байгаад амьдрал хиндэж хэцүүлтэй. Ургасан болгон навч болдоггүй, өгсөн болгон нь авч байдаггүй. Юун чамтай ярихдаа мантай амьсгалан тавчсан хүн хайрлах хүн хүн хайрлал явдаг, түүнийг хайрлах гэж төрсөн мэт. Түүнээс бусд нь наач байсан бай харагдахгүй дэлхийн хөрсөн дээр. Түүний үгсээр тархиа болохоос татгалзаж чадахгүй. Хэлсэн үгс. Саяны үг нь юу вэ бүр? Түүнээс бусд нь яасан чи нар байсан ч харагдахгүй гэж шүү дээ. За, чар. Ургасан болгон навч болдоггүй, өгсөн болгон нь авч байдаггүй. Юун чамтай ярихдаа мантай амьсгалан тавчсан хүн хайрлах хүн хүн хайрлал явдаг, түүнийг хайрлах гэж төрсөн мэт. Түүнээс бусд нь наач байсан бай харагдахгүй дэлхийн хөрсөн дээр. Түүний үгсээр тархиа болохоос татгалзаж чадахгүй. Хэлсэн үгс нь хүйтэн байх тусмаа хамаг анхаарлаа салгахгүй. Бусдын үгийг сонсохгүй, амьд идэгч мэдрэхээ болино. Итгэлийг алдсан ч орхиж чадахгүй, хайр нь хэтэрхий болохоор түүний дотрыг нүд гарна. Компьютер томограф юм шиг түүний үгсээс зүрэхгүй. Робот програмчлагдаж даваа бүр хүн давж байдаггүй. Бүдгэн жижиг дорж байсан дандаа дэргэд байгаад л байна. Түүнтэй хамт зовж байсан ч. Хайрлан ганцаардлаас цогцсондоо биш шүү. Яа, за, sorry, бүр аймар гоё орж ирж байна те. Яг тэр хэсгийг дахиад сонсож байгаа. Дандаа дэргэд байгаад л байна. Түүнтэй хамт зовж байсан ч. Хайрлан ганцаардлаас цогцсондоо биш шүү. Аргагүй удвал би гундаг гашуун харамлан чамайг би дандаа хажууд нь байгаач би шундаа. Шууд өөрийг чинь дахиж би олохгүй. Өшөө надаас өөр хүнтэй чи харьцахгүй. Насан турш намайг чи сонсохгүй. Yeah. Хайрласан, дурлсан, хамбагаас нь харсан, зорьсон, хам байх гэж би сүнсээ зарсан байгаагүй. Хамгийн дээр нь харсан, хүрсэн, харж байснаа барьсан, тавьсан, халгасаа гарсан, харсан чи яваагүй. Hey, чамаас юу ч надад байхгүй, чамаас өөр чамаас юу ч надад байхгүй, чамаас юу ч байхгүй. Чамайг би байхад лав юунаас чи гайхгүй, нүр минь нулаахгүй, yeah. Чамайг минь юу ч булаахгүй, чамайг би юугаас дутаахгүй, шаахгүй, yeah. Чамаас өөр хэн ч надад заахгүй, чамаас өөр хэн ч надад ингэж том байхгүй, yeah. Чи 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 Yeah. Надад чам шиг бүсгүй дахиж олдохгүй. Зөвхөн чи бас би. Hey. Чи байхгүй бол юу ч үлдэхгүй. Үнсэлтээр үхэж болохгүй. Би шууд өөрийг чинь дахиж би олохгүй.. Яг энэ хойд талд нь бас юу Энэрэлийн хоолой нь бүр аймар гоё орж ирж штэ. Аймар доогуур өнгө хийж өгч байгаа. Baby, hold me down. Надад итэг, би яг чиний ow. Надаас авах юу бэ, бүгдийг ow. I like it rough. Оо, юу вэ? 4 минутын дуу гэсэн чинь ямар аймар хурдан дуусчих вэ? Энэ Гандлага Энэрэл хоёр бүр дууг бүр тулгах юм те гэдэхгүй. Squeezer Without You гэдэг дуу байна гэнэ. Тийм дуунаас сэмплэсэн байх даа, тийм байсан юм уу? Тэгсэн чинь хүмүүс юу? Ер нь бол сэмплэсэн л юм шиг юм те. Маралжонгоогийн хэсэг бүр үгүй ер нь л гурвангийнх нь хэсэг бүр аймар гоё илээ те. Нэг тийм аймар гоё хөнгөн юм л дээ. Тийм сонсоод л баймар дуу шүү дээ те. Энэ байгаач бүр бантаа. Тэр намайг сонгосон төрсөн мэт түүнээс бусд нь наач байсан бай харагдахгүй дэлхийн хөрсөн дээр түүний үгсээр тархиа угаалгахаас татгалзаж чадахгүй хэлсэн үгс нь хүйтэн байх тусмаа. А энэ хоёрын бүтээсэн ертөнцөд нь гэнэт Маралжонгоо гараад ирж байгаа юм шүү дээ те. Бүр аймар nice дуу байна, бүр аймар гоё дуу. Маралжонгоогийн хэсэг бүр ойрд яг ийм шинэ дуу гаргаагүй болооч тэр юм бүр аймар орж ирж тий. Надаа яг дуу эхэлсэн чинь тэгж санагдлаа нөгөө Rocket Way таг байж байгаа тоглолтоо их болсон чинь Жимбүүцэн пуучин гэдэг дуу гаргасан шүү дээ. Яг тэрнтэй аймар төстэй тийм мэдрэмж өглөө. Яг нэг клипнийх нь хэм маяг нь ч тэр тэгээ утга санаа нь өөр ч гэсэндээ ер нь нэг жоохон нэг тийм мэдрэмж төрүүл аймар тийм угаасаа opposite-ийн дуутай юу ч ярих вэ те. Ерөөсөө яг ингээ бид нарыг ингээ шинэ юмд бас ингээд аймар бэлдэж өгөх юм те. Тэгж байгаа юм шиг санагдлаа гэдэг. Энэ дуу бол үнэхээр гоё дуу байлаа. Би бол маш их сүүлийн үед сонсох юм шиг байна. Хэдүүлээ гэхдээ энэ дууг нь сонсоод үзэх юм уу? Сэмплэсэн дууг нь. Ямар ч тач 15 онд upload хийжсэн юм. Гэхдээ 1998 гэж бичсэн байна. Тэгээд дууг нь хэлж сонсч үзцгээе. Сонсч ирсэн ч дуу юм шиг болоо явчлаа шүү. Итгэлийн алдсан ч орхиж чадахгүй хайр нь хэтэрхий болохоор түүний дотрыг нүд харна компьютер томограф юм шиг түүний үгсээс зүрхгүй робот програмчлагдаж даваа бүр хүн давж байдаггүй бүтгэн. За. Аймар гоё л дуу байна. Гоё дуунаас сэмплэсэн, гоё болгосон. Маралжонгоо тахилтын дуус нь бүр аймар гоё байлаа. Тэгээд миний бичлэгийг энэ хүртэл үзсэнд маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа, баяртай. Hey, today man, I think it's wonderful. Hey, and I want fun with one. Why? 'Cause it's the first of the month. And now.